Өнөөдөр амьдралын эрхээр болон сурч боловсрох газа тэндээ бас оршин сууж байгаа маш олон монгол иргэд маань гадаад хэлийн чандд байгаа чех улс байна, бүгдээрмдх солонгос улс, за Америкийн нэгдсэн улс, за Европын зарим улс орнууд гээд маш олон монголчууд маань бас амьдрал ахуйгаа дээшлүүлээд бас улс орныхоо нэр хүндийг өргөд олон сайхан ажил хөдөлмөр хийгээ явж байгаа ч хүмүүс байна. За бид нар бас өмнө хэсэг гишүүд өнгөр улсад яг энэ тэтгэврийн шинжилэл нийгмийн даатгалтай холбоотой асуудлаар зүүн Европын орнууд болоод амжилттай явж байгаа улс орнуудаас сурч байгаа. Эндээс ингээд харж байхад Монгол улсын хувьд энэ ялангуяа нийгмийн даатгалын сан тэрнтэй холбоотой тэтгэврийн шинжилгээг бол зайлшгүй хийх ёстой юм байна. Энийг бол цаг алдалгүй хийх нь чухал байна гэдэг нь бол харагдаж байна. Энэ асуудлаар ч гэсэн бас чин зөрг сайд байнгын хорон дээр хуулийн одоо шинжилтийн найруулгаар асуудал явж байгааг бидний танилцуулаад энэ бол нэлээд урагштай явж байгаа хаа гэж бодож байна. Тэгээ одоо яг чех улстай энэ тухайн иргэний шимтгэл төлсөн хугацаанд нийгмийн даатгалын энэ сантаа холбоотой асуудлууд хүндрэл үүсгэхгүйгээр энийг шийдэх бүрэн болцоотой гэдэг хэлж байна л да. А энэ дээр зөвхөн чех гэлтгөө одоо шинэ солонгос, Америк нэгдсэн гэдэг энэ хилийн чандд ажиллаж амьдарч байгаа яг энэ чех улстай адилханаар Монголда ирээд тэр нийгмийн даатгалын сан төсөн юугаа буцаагаад авах юм уу, эсвэл одоо энэ хөрөнгө чадвартаагаар энийг ашиглах бүрэн болцоотой байх гэдэг юм уу, энэ зохицуултуудыг босоод улс орнтой ер нь хэр хийж явж байгаа вэ? Одоо яг биднэрт авсан тоогоор энэ гадаадад ажиллаж амьдарч байгаа хэдэн мянган иргэд энэ болцоог одоо эдлэх юм болцоо нээгдэж байгаа вэ? А энэ нэг далбинд болоо зөвхөн нийгмийн даатгалын санд одоо дарамт гэдэг юм уу, сөрөг үр дагавар үүсэх гэхээсээ илүүтэй энэ эрг үр дагавар нь юу байх вэ? Энийг өөрөө бусад улс орнуудад хэрэгжүүлээд бусад улс орнтой энэ талын гэрээ хэлцээрүүдийг хийх болцоонууд одоо ямар байна вэ? Энэ дээр нэг мэдээлэл авчаад бас тодтох зүйл байна. За чэн зэрэгсэд. За оюунчин гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр засгийн газраас гадаад улс орнуудад ажилд амьдарч байгаа монголчуудынхаа нийгмийн хамгааллыг хамгаалахтай холбоотойгоор сайжруулахтай холбоотойгоор бас тухайн улс орнуудад нийгмийн хамгааллын салбарт хамтран ажиллах хэлцээр байгуулаад бол ажиллаж байгаа. За би төрөө хэлсэн одоогийн байдлаар бол Солонгос, Түрк, Унгар, Польш гэсэн одоо орнуудтай нийгмийн хамгааллын салбарт хэлцээр байгуулад бол ажиллаж байна. Одоо ингээд тав дахь нь бол чех одоо улс бол болж байгаа. За цаашдаа бид Оросын холбооны улс, за Казахстан гэсэн одоо улс орнуудтай бас нийгмийн хамгааллын салбарт хэлцээр байгуулах ажлыг хэлцээр бол хийж байгаа. За ер нь бол Казахстанд бол баруун үндсэндээ энэ онд хэлцээр байгуулагдахаар байсан боловч сая 4-р сард ажлын хэсэг нэрж ажиллах байсан бол энэ цар тахлын дэгдэлттэй холбоотойгоор хугацаа бол хойшилчээд байгаа. За цаашдаа бусад одоо орнууд монголчууд бол олноор орж байгаа, амьдарч ажиллаж байгаа орнууд бол байна. Гэхдээ энэ улс орнуудын бас онцлогууд бол байна. Нэгдвэл улс орнуудтай, нэгдвэл одоо бүтэд тогтолцоотой улс орнуудтай бид нэг шууд засгийн газрын хэмжээндээ нэрэд хэлцээр байгуулалтуудыг хэрэгжүүлж болж байна. За холбооны бүтэцтэй тогтолцоотой улс орнуудтай хийх гэхлээр бол нөгөө мууж болгоно нь бас одоо өөрөө хууль одоо баталдаг хэрэгжүүлдэг ийм одоо онцлогтой орнууд байгаа учраас бол бас яхан ийм хэлцээр байгуулагчаал хүндрэлтэй асуудлууд үүсэж байгаа. Тухайлбал одоо монголчууд хамгийн их одоо олноор одоо ажиллаж амьдарч байгаа Америкийн нэгдсэн улс байна. Холбооны өгнөрт Герман одоо улсууд бол байна. Ийм одоо орнуудтай бид бол бас ярилж байгаа. Тэгээд нэгдсэн одоо улс төр байгуулцлын холбооны улсууд учраас бол можууд нь бас бүгд даасан одоо хууль одоо баталдаг хэрэгжүүлдэг учраас бас яхан одоо хэрэгжүүлж чад хүндрэлтэй ийм одоо асуудлууд бол гараад байгаа асуудлууд бол байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар монголчууд олноор амьдарч байгаа энэ улс орнуудтайгаан бас энэ нийгмийн хамгааллын салбарт хэлцээр байгуулалтлаар бол нэлээм бол ажиллана гэсэн бодолтой байна. Гол нь энэ нийгмийн хамгааллын салбарт хэлцээр байгуулж байгаа гол одоо агуулга нь бол Монгол улсын иргэн Монгол улстай ажилд нийгмийн даатгал хэмтэл төлсөн бол энэ дэ ногдох хэмтгэл төлсөндөө ногдох тэтгэврийн нийгмийн Монголынхаа нийгмийн даатгалын сангаас бол авна. Тухайн улс орнд ажиллаад нийгмийн даатгал хэмтгэл төлжсэн бол тэр улсад ажиллаж амьдэрсэн нийгмийн даатгалын хэмтгэл төлжсэн хугацаанд оногдох тэтгэврийн тухайн одоо орныхоо тухайлбал чех улсынхаа нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авах. Ингээд үндсэндээ хоёр улсад ажилласан жил нь одоо бас тасалдахгүй хоёр улсад ажиллаад нийгмийн даатгал хэмтгэл төлсөн бол аль аль нь орхигдохгүй байхаар хоёр улс орноосоо ажилласан жил нийгмийн даатгал хэмтгэл төлсөн хугацаанд одоо хэмжээндээ оногдох тэтгэр тэмжээ хоёр улсынхаа нийгмийн даатгалын сангаасаа тэтгэр одоо авах эрх нь одоо үүсч байгаа нэлээд одоо ийм онцлог давуу талтай байгаа гэж бид бол үзэж байна. Зоо энэ юм гэсэн нэг минут татраад.
Баярлалаа. Ямар ч байсан ажил урагштай ингээд шатраатаа хийгдэж байгаа юм байна. Бид нэг ер нь гадаад байгаа монголчууд уулз холгонд хамгийн их тавьдаг асуудал энэ л дээ. Тэтгэврийн насанд хүрэхдээ тэтгэврээ тогтоох хэмжээний хөрөнгө мөнгөтэй байх, минийх одоо ямар хэмжээнд байгаа энэгээ мэддэг болох юмсан хамрагдах юмсан гэж их ярьж байсан. Одоо энэ ажил бол явагдаж байна. Тэгэхээр коронавирус хүм манай Монгол төдийг дэлхийд дахин энэ бол одоо ноцтой дайны хэмжээнд байна л та. Тэгэхээр Монголд энэ нийгмийн даатгалын шимтгэлээс иргэдэд хуурай төлж байгаа хүмүүсээ чөлөөлөх асуудал бол яригдсан. Энэ асуудал дээр гадаад байгаа монголчууд нь бас хамрагдж байгаа юу? Энийний тооцоо судалгаанууд бас байгаа юу? Энэ дээр нэг мэдээлэхгүй юу? За, чин зэрэгсэд. Нийгмийн засгийн газраас коронавирусын иргэдэлтийн үед бас эдийн засгийг сэргээх, хэрчимжүүлэх, иргэдийн ажлын байрыг хадгалах орлогыг одоо бас нэмэгдүүлэх ийм одоо чиглэлээр хууль тогтоомж өөрчлөлт орсон. За 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд бол хувийн хвшлийн аж ахуйн байгууллагууд нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөгдөх, ажил олгогчлууд ажилтан аль аль нь одоо чөлөөлөгдөх. За нөгөө талаасаа хувийн одоо хөдөлмөр эрхэж байгаа иргэд нийгмийн даатгалын одоо шимтгэл одоо төлжөөс нийгмийн даатгалын шимтгэл төлөхөөр нийгмийн даатгалынхаа хилцтэй гэрээ байгуулаад гарамхан төхрөөд одоо явж исэн бол бас одоо нийгмийн даатгал шимтгэхээс 6 сарын хугацаатайгаар чөлөөлөгдөхөр бол хууль бол батлагдсан. Журам нь бол бас ингэж бол гарч байгаа. За гадаад улс орнуудад ажиллаж байгаа иргэд Монгол орондоо нийгмийн даатгалынхаа дүүргийнхаа аймаг хотынхоо нийгмийн даатгалын байгууллагуудтай гэрээ байгуулад сайн дураар бүртгүүлээд нийгмийн даатгалын шимтгэлийн. За гүшүүд асуулт асууж өгөхөд туслаа. За Бангаар орны саналаар